та бүхний амиг ири өнөдрөө өөрөө ха бичсан хар хүн гэсэн намайг та бүхэнд уншиж толилуулж өгье. Ийм хуу уншиж толилуулж өгч байгаа шалтгаан бол та нар залхуу. Та нар нэг ном ушаад идэг биш байх. За. Урдчилгаа үг энэ номыг шашны сэтөвт сонирхолтой Оюун лого Монгол хүнд танд зориулв. Энэ ном Харин шашны зохиол болоо. Сэтгэл нээж саруул ухаанда тунгаагараа. Шашны хэрэгцээ болоо нэгэн төрлийн зовлон юм. Шашин болоо ард түмний мунхруулгч харт тамих мөн гэж Карл Маркс хэлсэн гэжээ. Орчин үед зарим хүүхэд залуучууд шашинлаг байх нь тэнэг шашин бидэнд хэрэггүй гэлцэх болжээ. жаргалтай яваа хүмүүс шашны талаар нээх бодод байдаггүй. Гэтэл Карл Марксийн хэлсэн бүтэн үг болоо шашинлаг зовлон болоо бүхэлдээ жинхэнэ зовлонгийн илэрхийлэл мөн бөгөөд жинхэнэ зовлонгийн эсрэг тэмцлийн илэрхийлэл юм шашин болон дарагдсан амтны шүүрс альдалт зөвх сэтгэлгүй хорвогийн зөрх сүнсгүй байдлын сүнс энэ бол арт төмний хар тамих гэсэн байна удах санаа шашин болон зовж даралгдсан нэгэнд өгөх хар тамих юм. Шашин хүмүүсийг эргэн тойронд нь болж байгаа муу муухай дарангуйлыг олж харахад нь саад болдог хорт нөлөөтэй зүйл. Тиймээс нийгэмд шаардлагатай хувьсгал гарахдаа шашин саад болж байдаг гэж тайлбарлсан байна. Энэ тайлбарыг чөлөөт нэвтэрхий толь Википедиагаас авсан болно хийн хүм бодсон энэ тайлбар зөв мэт дарагдсан ажилчин ангийн бүтэснэ тэрхүү шин шашин нь маш харгэс хатуу социализм нийгэм журам байла чи бидэнтэй санаа нэг биш болоо чи бидний дайсан сацаар гэсэн үг клотин соши холбоотнууд гэсэн үгнээс гаралтай идэл шашин болов сүнсгүйг сүнстэй зүрх сэтгэлгүй харгас мэд нийгэм хорвоог зүрх сэтгэлтэй мэд харагдуулдаг зүйэл юм бөгөөд даралгдсан хүн өөрийн шашнаа боيو сайн сайхнаа бүтээдэг бүтээсэн шашинда өөргөө зорцоулдаг золиослдог гисэн гүн утгах санааг нь орхигдуулсан бололтой хар тамих боло байгалийн бүтээл Харин шашин болон хүний нийгэм оюуны бүтэлэм зурэг хара сайтай хүнд тайлбаргүй энэ номонд гүн ухаантан Карл Марксийн дэлхийд дахин учруулсан хор хөноөл гай зовлон болон мана оронд авчирсан сайн сайхны талаар өгүүлөхгүй Харин бидний үг дэдэс ямар зовлон туулж ямар шашныг бүтээсэн тухаийг зүйлэн зарим ач тусыг нь залууст ухуулан ойлгохыг зохиолж миний би зорсон болноо. За аинхүү 2 2 нүрээн уншиж үгэн. Ахаал тавсанд баярлаа.